өдөр тутмын бурхны үг. Хүмүүс бурхнаас имэж муугаас зайлж байгаа эсхийг шалгахын тулд бурхан олон янзын сорилт ашигладаг. Эрен үе болгонд бурхан хүнд зарим нэг үгсийг хайрладаг. Дэлхий дээр ажиллах үедээ тэр хүнд зарим нэг үннийг хэлсэн. Эдгээр үнэн нь хүний баримтлах зам, хүний алхах ёстой зам, хүнд бурхнаас имээж, муугаас зайлах боломжийг олгодог зам. Өөрсдийн амьдралдаа болон өөрсдийн амьдралын аяны явцад хүний хэрэгжүүлж баримтлах ёстой зам. Эдгээр шалтгаануудын улмаас бурхан эдгээр үгсийг хүнд хайрлсан. Бурханаас ирсэн эдгээр үгсийг хүн баримтлах ёстой ба. Тэдгээрийг баримтлах нь амийг хүлээн авахын тулд юм. Хэрвээ хүн тэдгээрийг баримтлахгүй бол, тэдгээрийг хэрэгжүүлэхгүй бол, мөн бурхны үгийг өөрсдийн амьдралдаа амьдран гаргахгүй бол энэ хүн үннийг хэрэгжүүлэхгүй байна. Хэрвээ тэд үннийг хэрэгжүүлэхгүй бол тэд бурхнаас имэж муугаас зайлж чадахгүй, мөн бурхныг сэтгэл хангалуун байлгаж чадахгүй. Хэрвээ хэн нэгэн хүн бурхныг сэтгэл хангалуун байлгаж чадахгүй бол тэд бурхны магтаалыг хүлээн авч чадахгүй. Ийм төрлийн хүнд ямар ч үр дүн байхгүй. Тэгвэл бурхны ажлын явцад тэр хүний үр дүнг хэрхэн тодорхойлдог вэ? Хүний үр дүнг тодорхойлохын тулд бурхан ямар арга хэрэгэлдэг вэ? Магадгүй та нар яг одоо энэ талаар дээмж тодорхой биш байгаа байх. Гэхдээ би та нарт үйл явцыг нь хэлэх үед энэ нь нилээд тодорхой болох болно. Ягаад гэвэл олон хүмүүс үүнийг аль хэдийн өөрсдөө мэдэрсэн байдаг. Бурхны ажлын явцад эхнээсээ ахуулаад одоо хүртэл бурхан хүн бүхэнд сорилт тавьсан. Эсвэл та нар түүнийг дагдаг хүн бүхэн гэж хэлж болох ба? Эдгээр сорилтууд нь янз бүрийн хэмжээтэйгээр ирдэг. Өөрсдийн гэр бүлийнх нэрээ гологдох сорилтыг амссан хүмүүс байдаг. Дайсгансан орчны сорилтыг туулсан хүмүүс байдаг. Баривчлагдж, тамлагдах сорилтыг туулсан хүмүүс байдаг. Сонголттой нүүр тулах сорилт туулсан хүмүүс байдаг. Мөнгө болон байр суурьний сорилтыг амссан хүмүүс байдаг. Ерөнхийд нь хэлэхэд та нарын нэг бүрчлэн бүх төрлийн сорилтуудтай нүүр тулгарсан. Бурхан яагаад ингэж ажилдаг вэ? Бурхан яагаад хүн бүхэнд тэгж ханддаг вэ? Тэр ямар үр дүн харахыг хүсдэг юм бэ? Энэ бол миний та нарт хэлхийг хүсэж байгаа чухал зүйл юм. Энэ хүн бурхнаас имээж, муугаас зайлах төрлийн хүн мөн эсхийг бурхан харахыг хүсдэг. Энэ нь бурхан чамд шалгалт өгч, чамайг зарим нэг нөхцөл байдалтай нүүр тулахад хүргэх үедээ тэр чамайг бурхнаас айдаг, муугаас зайлдаг хүн мөн үгүй юу гэдгийг шалгахыг хүсдэг гэсэн үг юм. Хэрвээ хэн нэгэнд тахилыг найдвартай хамгаалах үүрэг тулгарч, тэд бурхны тахилд хүрвэл энэ нь бурхны зохицуулсан зүйл гэж чи бодож байна уу? Маргаангүй. Чамд тулгарсан бүхэн нь бурхны зохицуулсан зүйл байдаг. Чамайг ийм асуудалтай тулгарх үед бурхан нууцаар чамайг ажиглаж, чамайг хэрхэн сонгохыг, чамайг хэрхэн хэрэгжүүлэхийг чи юу гэж бодож байгааг харах болно. Эцсийн үр дүн нь бурхны хамгийн их санаа зовндог зүйл.
Учир нь чи энэ шалгалтаар бурхны стандартад хүрсэн үгүй юу гэдгийг хэмжих боломжийг дүүн толгодог зүйл нь үр дүн юм аа. Гэсэн хэдий ч хүмүүс зарим нэг асуудалтай тулгарх үедээ яагаад тэд үүнтэй тулгарч байгаа тухай эсвэл бурхны шаардаж байгаа стандартын тухай тэд ихэнхдээ боддоггүй. Бурхан тэднээс юу харахыг хүсэж байгаа тухай, тэр тэднээс юу олж авахыг хүсэж байгаа тухай тэд боддоггүй. Энэ асуудалтай тулгарх үедээ ийм төрлийн хүмүүс зөвхөн ингэж боддог. Энэ надад тулгарсан асуудал. Би болгоомжгүй биш, харин болгоомжтой байх ёстой. Ямар ч байсан, энэ бол бурхны тахил бөгөөд би үүнд хүрч болохгүй. Тийм хэлбэрчилсан бодолтой байснаар өөрсдийн үүргийг биелүүлж чаднаа гэж энэ хүн итгэдэг. Энэ сорилтын үр дүнд бурхан сэтгэл хангалуун байх уу? Эсвэл тэр сэтгэл хангалуун биш байх болов уу? Та нар үүнийг хэлэлцэж болно. Хэрвээ хэн нэгэн өөрийн зүрх сэтгэлдээ бурханаас айдаг бол бурхны тахилд хүрэх боломжийг тэдэнд олгох үүрэгтэй тулгарх үедээ бурхны зан чанарыг доромжилж гондоох нь хичнээн амархан болох талаар эргэцүүлэх бөгөөд иймээс тэд гарцаагүй анхааралтай ажиллах болно. Чиний хариу үйлдэл зөв зам дээр байна. Гэхдээ энэ нь хараахан тэнд хүрээгүй байна. Бурхны замаар алхах нь өнгөн тал дээрээ дүрм журмуудыг мөрдөх тухай биш юм. Үүний оронд чамд асуудал тулгарх үед юун дүрүнд чи үүнийг бурхнаар зохицуулагдсан нөхцөл байдал, түүнээс чамд олгосон үүрэг хариуцлага, эсвэл түүний чамд даалгасан зүйл гэж үзэх ёстой бөгөөд чи энэ асуудалтай тулгарх үедээ үнийг бүр бурхнаас ирсэн шалгалтч гэж үзэх ёстой. Энэ асуудалтай тулгарх үед чамд стандарт байх ёстой. Чи үнийг бурхнаас ирсэн гэж бодох ёстой. Чи өөрийн үүрэг хариуцлагаа биелүүлж бурханд итгэлтэй байж чадахын тулд энэ асуудалд хэрхэн хандах тухайгаа чи бодох ёстой. Үнийг хэрхэн хийж бурхныг уурлуулахгүй байж эсвэл түүний зан чанарыг доромжлохгүй байх вэ? Бидэд өнгөж сая тахилыг хэрхэн хамгаалах талаар ярилаа. Энэ асуудал тахилыг хамардаг ба энэ нь мөн чиний үүрэг, чиний хариуцлагыг хамардаг. Чи энэхүү хариуцлагыг хүлээх үүрэгтэй. Гэсэн ч чамайг энэхүү асуудалтай тулгарх үед ямар нэгэн тэнсэл байдгүй. Байдаг. Энэ тэнсэл хаанаас ирдэг вэ? Энэхүү тэнсэл нь сатанаас ирдэг. Мөн энэ нь хүний муу, ялзармал зан чанараас гардаг. Тэнсэл байгаа болохоор энэ нь гэрчлэлд зогсохтой холбоотой. Гэрчлэлд зогсох нь мөн чиний хариуцлага болоод үүрэг юм. Зарим хүмүүс хэлэхдээ энэ бол маш жаахан асуудал, үүнийг том зүйл болгох нь үнэхээр чухал гэж үү гэдэг. Тийм ээ, тийм. Яагаад гэвэл бурхны замаар алхахын тулд бид өөрсдөөгөө хамаатай юугч эсвэл бидний иргэн тойронд тохиолдож байгаа юугч бүр өчүүхэн зүйлсийгч орхигдуулж болохгүй. Бид үүнд анхаарал хандуулах ёстой гэж бодож байгаа юу? Үгүй юу гэдгээс үл хамааран бидэнд ямар нэгэн асуудал тулгарсан л бол бид үүнийг тоохгүй байх ёсгүй. Энэ бүгдийг бидний төлөөх бурхны шалгалт гэж харах ёстой. Ийм хандлага ямар вэ? Хэрвээ чамд ийм хандлага байвал энэ нь нэг баримтыг батлна.
Чиний зүрх сэтгэл бурхнаас айдаг ба. Чиний зүрх сэтгэл муугаас зайлахад бэлэн. Хэрвээ чамд бурхныг сэтгэл хангалуун байлгах энэ хүсэл байгаа бол чиний хэрэгжүүлж байгаа зүйл чинь бурхнаас эмээж муугаас зайлах стандартаас тийм чухал зөрөөтэй байхгүй. Хүмүүсийн нэг их анхаарал хандуулад байдаггүй асуудлууд болон ихэвчлэн дурддаггүй асуудлууд нь эдгээр нь зүгээр л ялахгүй ар сархан зүйлс бөгөөд тэдгээр нь үннийг хэрэгжүүлэхдээ ямар ч хамаагүй гэж итгэдэг хүмүүс нилээд их байдаг. Эдгээр хүмүүст тийм асуудал тулгарх үед тэд үүнийг сайн бодож үздэггүй бөгөөд зүгээр л тоодоггүй. Гэвч үнэндээ энэ асуудал бол чиний судлах ёстой хичээл, бурхнаас хэрхэн эмээж, муугаас хэрхэн зайлах тухай хичээл юм. Цаашлаад чиний бүрч илүү их санаа зовох ёстой зүйл бол чамд энэ асуудал тулгарх үед бурхан юу хийж байгааг мэдэх явдал билээ. Бурхан чиний яг хажууд байж, чиний үг, үйл хэрэг нэг бүрийг ажиглаж, чиний үйлдэлийг, чиний сэтгэл санааны өөрчлөлтийг ажиглаж байгаа. Энэ бол бурхны ажил юм. Зарим хүмүүс, тэгвэл би яагаад үүнийг мэдэрдэггүй юм бэ гэдэг. Бурхнаас эмээж, муугаас зайлах зам нь чиний даган баримталдаг хамгийн чухал зам байгаагүй учраас чи үүнийг мэдэрдэггүй. Тиймээс чи хүнд хийж байгаа бурхны нарийн ажлыг мэдэрч чаддгүй ба. Энэ ажил нь хүмүүсийн өөр өөр бодол болон өөр өөр үйлдэлүүдийн дагуу илэрхийлэгдэж байдаг. Чи бол хөнгөн хийсвэр хүн. Том асуудал гэж юу вэ? Жижиг асуудал гэж юу вэ? Бурхны замаар алхахтай холбоотой бүх асуудлууд нь том эсвэл жижиг гэж хуваагддаггүй. Та нар үүнийг хүлээн зөвшөөрч чадах уу? Бид үүнийг хүлээн зөвшөөрнө. Хүлээн зөвшөөрнө. Өдөр тутмын асуудлуудын хувьд хүмүүсийн маш том буюу аж холбогдолтой гэж үздэг зарим асуудал байдаг ба. Ялахгүй аар саар зүйл гэж үздэг өөр асуудлууд байдаг. Хүмүүс ихэнхдээ эдгээр том асуудлуудыг хамгийн чухал гэж үздэг бөгөөд тэд үүнийг бурхнаар илгээгдсэн гэж авч үздэг. Гэсэн хэдий ч энэ том асуудлууд шийдвэрлэгдэх явцад хүний төлөвшөөгүй биеийн хэмжээний улмаас, мөн хүний дорд муу чансааны улмаас хүн бурхны цаад санаанд хүрч чаддаггүй. Ямар нэг илчиллийг олж авч чаддаггүй бөгөөд үнцэнтэй ямар ч бодит мэдлэгийг эзэмшиж чаддаггүй. Жижиг асуудлуудын талаар ярих юм бол тэдгээрийг хүмүүс зүгээр л орхигдуулдаг. Баг багаар алга болтол нь орхидог. Тиймээс тэд бурхны өмнө шинжилгүүлэх, түүгээр шалгуулах олон боломжуудыг алдсан. Бурхны чамд зориулж зохицуулсан хүмүүс, зүйлс болон асуудал, мөн нөхцөл байдлуудыг чи өрхөлж орхигдуулад байвал энэ нь юу гэсэн үг вэ? Энэ нь өдөр бүр, мөч бүрд чи өөрийгөө бурхнаар төгс болгуулахаас мөн бурхны удирдлагаас татгалзаж байна гэсэн үг юм. Бурхан нөхцөл байдлыг чиний төлөө зохицуулах болгондоо тэр нууцаар ажиглаж чиний зүрх сэтгэлийг харж, чиний бодол эргцүүлэлүүдийг харж, чиний хэрхэн бодож байгааг харж, чамайг хэрхэн үйлдэл хийхийг харж байдаг. Хэрвээ чи хайхрамжгүй хүн бол бурхны зам, бурхны үг эсвэл үнний тухайд хизээж нухацтай байгаагүй хүн бол
чи анхааралтай байж чадахгүй. Бурхны гүйцэтгэхийг хүсэж байгаа зүйл болон нөхцөл байдлыг чиний төлөө зохицуулсан үедээ Бурхны чамаас шаардаж байгаа зүйлд чи анхаарал хандуулахгүй. Чамтай учирдаг хүмүүс, зүйлс болон асуудлууд нь үнэн болон Бурхны цаад санаатай хэрхэн холбогдож байгаа тухай чи мөн мэдхгүй байх болно. Чамайг иймэрхүү давтагдсан нөхцөл байдал болон давтагдсан шалгалттай тулгарсны дараа Бурхан чиний нэрээр ямарч амжилт олж харахгүй бол тэр хэрхэх вэ? Шалгалттай дахин дахин тулгарсны дараа чи өөрийн зүрх сэтгэлдээ Бурхныг томруулдаггүй ба? Чи Бурхны чиний төлөө зохицуулсан нөхцөл байдлуудыг байгаагаар нь Бурхны сорилт эсвэл Бурхны шалгалт хэмээн авч үздэггүй. Үүний оронд чи Бурхны чамд олгосон боломжуудаас дэс дараалан татгалцаж, тэдгээрийг дахин дахин алддаг. Энэ нь хүний асар их дуулуургүй байдал биш гэж үү? Тийм ээ. Тийм ээ. Энэ мөн. Энэ мөн. Үүнээс болж Бурхан гашуудан шаналх уу? Тийм ээ. Тэр тэгэх болно. Бурхан гашуудан шаналхгүй. Намайг ингэж хэлхийг сонсох нь та нарыг дахин нэг удаа зочирдуулнаа. Эцсийн эцэст Бурхан өргөлж гашуудан шаналдаг гэж өмнө нь хэлээгүү гэж үү? Бурхан гашуудан шаналхгүй юу? Тэгвэл Бурхан хизээ шаналдаг вэ? Ямартай ч Бурхан энэ нөхцөл байдалд шаналхгүй. Тэгвэл дээр дурдсан зам байдлын талаар Бурхны хандлага ямар байх вэ? Хүмүүс Бурхны илгээсэн сорилт шалгалтаас татгалзах үед, тэд тэдгээрээс зайлсхийх үед Бурхан эдгээр хүмүүст цорын ганц хандлагаар ханддаг. Энэ хандлага нь юу вэ? Бурхан өөрийн зүрх сэтгэлийн гүнээс ийм хүмүүсийг цааш түлхдэг. Цааш түлхэх гэсэн үгэнд хоёр давхар утга байгаа. Би тэдгээрийг хэрхэн тайлбарлах вэ? Гүн утгаараа энэ үг нь жигшин, зэвүүцэх, үзэн ядах утгатай байдаг. Тэгэд хоёр дахь утга нь юу вэ? Тэр нь ямар нэг зүйлийг хаях гэсэн утгыг агуулдаг. Хаях гэдэг нь юу гэсэн үг болохыг та нар бүгд мэднэ, тийм үү? Товчхондоо цааш түлхэх гэдэг нь ийм байдлаар авирлаж байгаа хүмүүст гаргах Бурхны хандлага, эцсийн хариу үйлдэл гэсэн үг юм. Энэ нь тэдэнд хандах туйлын үзэн ядалт, жигшил, зөвүүцэл бөгөөд тиймээс тэдгээрийг орхих шийдвэр юм. Энэ бол Бурхны замаар хизээж алхаагүй, хизээж Бурхнаас эмээж, муугаас зайлаагүй хүнд чиглэсэн Бурхны эцсийн шийдвэр билээ. Миний ярьсан энэ хиллэгийн ач холбогдлыг та нар одоо бүгд ойлгож байна уу? Хүний үр дүнг тодорхойлохын тулд Бурхны ашигладаг аргуудыг одоо та нар ойлгож байна уу? Өдөр бүр өөр өөр нөхцөл байдлыг зохицуулах. Өөр өөр нөхцөл байдлуудыг зохицуулах. Энэ нь хүмүүсийн мэдэрч хүрч чаддаг зүйл. Тэгвэл Бурхны энэ талаарх учир шалтгаан юу вэ? Учир шалтгаан нь Бурхны шалгалтуудыг хүн нэг бүрд өөр өөр байдлаар, өөр өөр цагт, мөн өөр өөр газар төгөхийг хүсдэг. Шалгалтаар хүний ямар талуудыг шалгадаг вэ? Чамд тулгарч байгаа, чиний сонсож байгаа, чиний харж байгаа болон чиний бичлэн туулсан асуудал бүрдээ чи Бурханаас имэж, муугаас зайлдаг хүн мөн үү, биш үү гэдгийг шалгадаг. Хүн бүхэн ийм төрлийн сорилттой тулгарх болно. Яагаад гэвэл Бурхан бүх хүнд шударга ханддаг.
Зарим хүмүүс би бурханд олон жилийн турш итгэсэн. Би ягаад сорилттой тулгараагүй юм бол гэж хэлдэг. Бурхан чамд зориулсан нөхцөл байдлыг зохицуулах болгонд чи тэдгэрийг нухацтайгаар авч үзээгүй бөгөөд Бурханы замаар алхахыг хүсээгүй учраас чамд шалгалт тулгараагүй гэж чи мэдэрдэг. Иймээс чамд зүгээр л Бурханы шалгалтыг мэдрэх мэдрэмж байгаагүй. Зарим хүмүүс хэлэхдээ би цөөн хідэн шалгалттай тулгарч байсан. Гэхдээ би хэрэгжүүлэх зүй зохистой арга замыг мэдэхгүй. Хэдийгээр би хэрэгжүүлсэн боловч шалгалтуудын явцад би бат зогсож чадсан эсэхэ мэдэхгүй байна гэдэг. Ийм төрлийн нөхцөл байдалтай хүмүүс гарцаагүй цөөнх биш. Тэгвэл Бурхан хүмүүсийг химждэг стандарт нь юу вэ? Энэ нь хэдхэн хормын өмнө миний хэлсэнчлэн чиний хийж байгаа бүхэн, чиний бодож байгаа бүхэн болон чиний илэрхийлж байгаа бүхэн Бурханаас эмээж, муугаас зайлж байна уу? Энэ нь чамайг Бурханаас эмээж, муугаас зайлдаг хүн мөн үү биш үү гэдгийг хэрхэн тодорхойлох вэ гэдэг юм. Энэ нь энгийн ойлголт гэж үү? Энэ нь хэлэхэд хангалттай амархан боловч хэрэгжүүлэхэд амархан уу? Энэ тийм ч амархан биш. Ягаад энэ нь тийм ч амархан биш гэж? Яагаад гэвэл хүмүүс Бурханыг мэддэггүй. Бурхан хүнийг хэрхэн төгс болгодгийг мэддэггүй ба. Иймээс асуултад тулгах үедээ тэд өөрсдийнх нь асуудлыг шийдэх үнийг хэрхэн ирж хайхаа мэддэггүй. Хүмүүс Бурханаас айх бодит байдлыг олж авахаасаа өмнө хүн янз бүрийн шалгалт, цэвэршүүлэлт, гисгээлт, шүүлтгийг дамжих ёстой. Та нар ингэж хэлдэг. Гэхдээ та нарын талаар ярих үед Бурханаас эмээж, муугаас зайлах нь яг одоо амархан хийж болох үз санагдаж байгаа. Ягаад би үнийг хэлж байна вэ? Яагаад гэвэл та нар маш их сургаал номлол сонссон ба аггүй хэмжээний үнэнний бодит байдлын усалгааг бүлээн авсан. Энэ нь та нарыг онол болон үзэл бодлын хувьд хэрхэн Бурханаас эмээж, муугаас зайлах талаар ойлгох боломжийг олгосон. Бурханаас эмээж, муугаас зайлах та нарын хэрэгжүүлэлтийн тухайд бол энэ нь бүгд тун тустай байсан бөгөөд тийм зүйл нь амархан биелүүлж болох зүйл гэж та нарт санагдуулдаг. Тэгвэл бодит байдал дээр хүмүүс ягаад үүнийг хизээж биелүүлж чаддгүй вэ? Ягаад гэвэл хүний угийн мөн чанар нь Бурханаас айдаггүй бөгөөд мууд дуртай байдаг. Энэ нь жинхэнэ шалтгаан юм.